Гэтэ аавч өртөө би хамгийн хайртай энэ бичлэгийг үздэг юм бол аав ээж хүн танд хайртай шүү. Би гэр бүлийнхээ бүх гишүүнтэй хайртай. Тэр нөө бүгдэн заяа бүр хамаатан сандан би танд үуч байсан угаасаа. Хөгшин 30 муч Jimmy Pistach би зүр писта гэшаа. Би зүр уура гарна. Жи нохон гүлэг бол real pista биш real Jimmy. Зайл цаашаа нохон гүлэг минь. Хөгшин пистам зүгээр явж хүүхдээ олоо. Гөлөг. Нохон гөлөг чи миний имийг зүгээр юм хийлгүүл хийхгүй бол зайл. Хийхгүй бол зайл гэж шийдэв. Хийхгүй бол гэж шийдэв. Юу ятаам би угаас энэ хийж итэнэ гэж шийдэв. Угаас юу ч чадахгүй байж. Юу ч чадахгүй байж пста. Олон л юм яа. Тэгээ болоосаа. Тэг би ч одоо хонд нэг амар шаагаад байгаа ч юм алга зүгээр. Shit. Дээрс нь гичээр зүгээр надтай зүгээр тоглох гээд тэгшээсээ шааша. Эх юу ахын дуу ара мэдэн сарын шоу ам автоперч бүх хуйос нүргэл чамаг дагын шоу мөнгө төлөхгүй юм чим хэмэ мөрөө төлөө дуу